Эрхэм байрны үзэгчдийн төмөн амар амгалан айлтгах мэдчил яа. Та бүхэн маань тарган тавтай сайхан амарч цааж байна уу? Манай нэвтрүүлэг танд хэмд нүүдлийн соёл иргэншлийн төвийн судлаач, нэр тархилогч доктор Аюудан очирга оролцож байгаа маа. Монголчууд ичээ соёлын ямар гайхалтай их өв соёлыг үлдээж үү. Бас одоо ирнийхэд бол одоо номт гурван гөрөн гэж энэ тэг төвд монгол гөрөн хэлдэг шүү дээ. Тэгэхээр энэ номтой номгийн заагилгааг та эрдэмтэн судлаач хүнийхээ хувьд шүхэм юу гэж бодлоо гэх юм. Монголчуудын бүтээсэн ном бүтээлийн гайхамшигт шүхэм юу байна вэ гэсэн юм зүйл яриагаа эхлэе гэж бодож байна. Ер нь монголчуудын өвөг дээдсийн ном бичгтэй байсан тухай мэдээ хүннүгэн эсэ гэж гардаг. Өөр хүннүгэн. Хүннүгэн үед бол хэмүү гэдэг одоо бичиг байна. Тэрнийг бол модондар сэвж тэмдэглэж байна гэж хуучин Нангад судар тэмдэглэсэн байгаа. Тэгэхээр наад зах нь 2200 жилийн өмнө монголчуудын өвөг дээдс бичгийн соёлтой байсан, бичиг бичдэг байсан. Тэгээ түүгээрүүл барам одоо хятадын хан улс гэж тэр үед байсан шүү дээ. Тэр хан улстай болвол хүннүүчүүд болвол найрамдлын гэрээ байгуулж байсан. Тэр найрамдлын гэрээ бол нүүдэлчд хятад улстай байгуул санхны гэрээ. Анхны гэрээ. Тэнд юу вэ? Бичгээр байгуулдаг. Бичгээр байгуулна тэр тэгтэй. Тэгтээ тэр одоо үлдэж ирсэн юу нь бол хятад бичгээр. Тэр хэмээ бичгээр нь бол үлдсэнгүй юм шиг байна. Одоо бол ирж олдоогүй. Тэгэхээр зэрэг бол тэр гэрээ гэдэг чинь бичгийн одоо соёлын нэг чухал илэрхийлэл. Тэнд юу гэж хэлж ийнэ гэхээр зэрэг бол гэж шүү дээ. Цагаан хэрэмэс урагших төшмөлийн бүс малгаатныг хан улсын хан мэднэ. Цагаан гэрмэс хоших нүүдэлчдийн нум сумтныг күннүүгийн хаан мэднэ. Мэдэж захирна гэсэн ийм утгатай. Тов тодорхой. Тов тодорхой. Тэгээд тэрэн дээр юу гэхээр нүүдлийн хэн күннү улс суурин хан улс хоёр бол энэ тэнцэг том улс улсууд юма гэсэн. Өөр ийм санаата ийм гэрээ байгуулсан байна. Тэр үед одоо бүр зэрэг зинда тэр гин хүртэл одоо харцуулж үтсэн. Харцуулж үтсэн. Ер нь тэр үед зүгээр ашамд хэлэхэд бол дэлхий дээр гурван том улс байсан байхгүй юу? Тэр дунд нь хүннүүр оршилдог. Энэ баруун тал чинь Ромын эзэнт улс. Ромын эзэнт. Тэгээд хүннүү дараа нь хятадын хан улс. Энэ урвч нь тухайн үеийнхээ цэрэг улс төрийн бодлогыг боловсруулж хэрэгжүүлдэг өөр хөл дэлхий дээр тоглолт хийдэг улсууд нь байсан. Тэрний нэг нь одоо монголчуудын өвөгдөгдс. Тэгэхэр л гайхалтай байгаад байгаа юм. 13 дугаар дуунд ялан мандаж дийлээд л одоо эртнийн талыг эзэлчихлээ. Бид төвөгчд бид нэр ойлгодог боловч тэртээ 2500 жилийн тэртээл одоо энэ тэргүүд дэлхийн тэргүүлэх 3 гүрний нэг байж шүү дээ. 3 гүрний нэг байсан тэгээд гайхалтай юм. Одоо сүүлийн үед бүтэж байна л дээ. Бид нар чинь анхамдаа яриад оны үед юу гэсэн мөхөр ани дай аршлыг одоо Чингис хаан монголчууд эхлүүлсэн гэж байна. Битсэн шүү дээ. Тэгсэн одоо бол хүннүүгөө үед эхэлсэн юм шиг байна гэж үтгэв. Ягаад гэвэл хүннүү чинь дунд тастаа харилцаж байсан. Торгоны зам. Ямар зэг баг. Замыг хүннээ эзэмшсэн ш нь нэг хэсгийг. Тэгээ дунд таац өрн дахин ором гэрээк рүү одоо харилцаж байсан. Тэгээ энэ тэгтээ харилцаж байсан. Ийм болохоор зэрэг бол магадгүй даяаршлын их анхны одоо өвөг улс нь бол хүннү байж болох юм гэсэн үг байж байна л дээ. Бичиг соёлын тухай ярихад одоо та бас хэд жилийн өмнө Монгол нутгаас одоо өвөр Монгол гаралтай Америк цуудаг нэг том эрдэмтэн ямар бичиг нэ гэд хэлэхөө та нэг тэрнийг мэдж байгаа да. Өвөр Монгол тэр юу л да. Булганы Монгол сумын нутаг Күйс толгой гэдэг газараас 1970 оны үед Монголын эрдэмтэн Мамдан Шинхүү нэг үл мэдэгт бичгтэй хөш олсон. Тэгээ 60-ад оны юм тэр. Тий. За. За тэгээд тэр хөшөө чинь судлаад тайлж чадахгүй байлаа л да. Тэгсэн чинь харин уг нь Орос гаралтай
одоо Франц суудаг Бовн гэдэг хүн тэр хөшөө үншсэн. Үншсэн чинь монгол хэлээр. Монгол хэлээр жуужааны үеийн бичиг байсан. Бүр жуужаан гөрний. Жуужаан үе. Одоо жуужаан гэдэг чинь дөрөв сургуудаар суулжтэй. Тий. Жуужааны үеийн бичиг байсан. Тэгээ дараа нь тэрнийг бол өвөр монгол гаралтай герман суудаг Хорц Батар гэдэг. Хорц Батар. Үншсэн. Тий. Манай нэвтрүүлгээр орсон. Монголоор уншсан. Тэгсэн. Тий. Битхи нар хагаан дигийн шинийн боди садва хэрэгх хагаан би бод хагаан ну окхаги окхажу ингэж бичижээ. Гурав дугаар зүгээр би ултар одоо энтгэд хэрэглэжсэн санскрит үсэг санскрит үл хөдөн зүйлийн бичиг байдаг. Энүүнээ нэгэ драхам зүгэлж. Энэ бичээс бол юу гэсэн үг вэ? Ойрын бол 7-р дугаар зүүнээ үеэс үе 7-р дугаар зүүнээ эхний үед өөр Монгол хэлээр эртнэ брахма үзүгээр брахма үзүг гэж яшо Монгол хэлээр брахма үзүгээр эртнэ төрхийн хааны дахлагын тухай бичсэн. А тухайн үедээ бол Жулианыг бичгтэй байсан гэж бид мэддгүй байлаа шүү дээ. Гэсэн чинь тэнд одоо бичиг гараад ирсэн. А түүнээс гадна а одоо Архангай аймгийн үзэй татгалагч байгаа Бухтын гүшиг гэж байдаг. Тэрний ард бас яг тэрний ижил бичиг байна. Ижил бичиг байна. Өөрөглөв. Бухтын тэр гүшиг чинь юу та хамаарлаа? Дуугар эзэн төрний үед байдаг үл хамаардаг үл. Тэг. Цогт бичиг. Цогт бичиг. Цогт бичиг. Цогт 6-7 дугаар зүүн. 6-7 дугаар. 7 дугаар зүүн. Тэрний нэг талтаа цогт бичигтэй нөгөө талд нь бас тэр барахмагаар бичсэн Монгол байж болно гэж хэлдэнтэж байгаа. А тийм бичиг. Тэгээд та бүхэн үзсэн бах тэр Монгол хэлний одоо шинэ үг тэрэн дотор ингээ галгаар бичгээр ч хүмүүс ичж штэ. Тэгээ галгилцсан одоо сайхан шинэ үгнүүд байна. Тэгэр бид нэр хуучин үг гэж үзэж ирсэн үгээр зэрэг Монголын бичгийн дурсгал бол хамгийн түрүү чинь Чингис хааны чулууны үеч 1220-д он штэ. Гэж үзэж ирсэн. Гэтэл одоогөр урагш байгаа жуужаа нар юу. Өөр 2500 жил. Тэгээд одоо магадгүй Күннүүгийн Хэмэ бичиг олдох юм бол бүр урагш 2000 гаруй жил болоо явсан. Тэгэр монголчууд бол тийм эртний бичг үсгийн соёлтой эм артын байж л тээ. За их сайхан яриа хөрөөстэй чихэр бурамшиг хамтдаа сайхан яриаг манай үзэгчд сонсч байна. Тэгэхээр одоо тэр булганы хөөс толгоогоос тэр бархмын бичиг олдсон шиг ер нь одоо энэ булган архны хөндөй гэдэг чинь бол үе үеийн одоо эзэн таа Монголын эзэн төрнүүдийн нийслэл байсан газар соёлын их том одоо юу юм шүү дээ, төв юм шүү дээ. Тэгэхээр булган аймгийн одоо харбахын болгоснаас та маш их сонин бичиг олж одоо шинжлэх ухааны нэгэн одоо их том нэг мөрний хүчин зүтгэлцтэй. Энэ бол үйсэн дээр бичсэн ном. Тэгэхээр үйсэн дээр бичдэг юм боломжтой хэдэнээс байж вэ монголчуудын яг одоо монголчуудын бүтээсэн гэдэг нь одоо архлагын шинжлэх ухааны ямар үндслүүдээр та нотолж байна? Ямар сонин сайхан зүйл вэ? Энийг л үзэгчдэг авалт. Тэгэхээр Булган аймгийн Дашинчилэн сумын нутаг харвах голын хөвөндөдөд харвах гэж балгас баг. Тийм тийм. А тэр балгас бол Хятадын улсын үеийн балгас. А түүний дээр нь 17-р 6-р зууны үед Монголын Түшатан аймаг гэж байсан шүү дээ. Тэр Түшатаны ноёдуудын барьсан чулуун сүм баг. Тэр чулуун сүмийн одоо шалан дээрээс хуучин монгол өчгөө бичсэн одоо ийм үүсэн дээр бичсэн номуудыг анх миний багш хөдөөгийн бэрнэлээ 1970 онд олсон юм. Тэгээд саяхан юм байна бас 70 он гэдэг чинь. Тийм 1970. Тэгээд багш бол над хэлэхдээ ингэсэн. За тэрийг нэг дахиж үцхэд юмгүй шүү очоор. Чи бас нэг анхааралтай аваад бодож байгаараа гэж багш хэлсэн. Тэгэхээр багш бол би бодтор утсан багш тэрэнд юм үлдсэн гэсэн утгатай хэлж байна. А тийм учраас би 2006-аас 5 онд тэнд одоо очиж археологийн малтлах хийсэн. Археологийн малтлах хийсэн чинь 3 газараас одоо юу гарсан? Үйсэн ном гарсан. Үйсэн ном гарсан. Тэгээд тэр үйсэн номуудын ерөнхий одоо үйсэн дээр бичсэн номууд шүү дээ. Тэгээд ерөнхий агуулга нь үтх юм бол бурхны шашны одоо судар байна. Яруу найргийн зүйл байна. Аа түүнээс юу байна? Тахилын судар байна. Дээр нь бол нэг их сонирхолтой судар байна. Аа тэр нь бол морины шинж судар. Аа шинж судар. Тий. Морины шинжийн хамгийн анхны сударыг 18-р зуунд Монголын эрдэмтэн Хөхнүрт
хавьд амзууж исэн үнштэй иш болж зохиосон гэж үздэг данжуурт байдаг шүү дээ. Тий. А тэгтэл тэр 16 дугаар зууны үүсний бичгэд дотроос мөрний шинжил судар болсон. Сарын 200 гаруй жилийн өмнө. Сарын 200 гаруй жилийн өмнө болсон. За. Нэгдүгээр, хоёрдугаар тэнд болсон сонин баг. Монголын нүүс төвчөнд одоо харгацх сайт хөлөг гэж гарч байгаа. Харгацх сайт. Одоо харцг яс гэдэг шүү дээ. Тэр хэсгийг хэлж байгаа шүү. Адууны харцг ясыг. Аа, адууны харцг ясыг одоо харгацсан. Гэтэл тэнд яг тэр үг баг. Тэгэхээр мөрний шинжийн тухай монголчуудын мэдлэг бүр нүүс төвчөнөөс өмнөдгийг олчихсан. Адууга шинждэг, хурдан сайн хөлгөө шалгаруулдаг, сонгодог ийм байсан. Тэгээд нүүс төвчгээр дамжаад дараа нь тэр 16 дугаар зууны үүсний мөрний шинжээр дамжаад хоош ирсэн юм байна. Монголчуудын тэр адуу шинждэг тэр ухаан чи аль ярт бий болсон юм байна. Тэгтээ тэр нь бол өөрөөр хэлбэл харгацх сайд хүлэг гэж хоёуланд нь байгаа болохоор зэрэг тэр адууны түгээмэл сайн адууны түгээмэл шинж. Түгээмэл шинж. Түгээмэл харгацх сайд, түгээ харгацх сайд. Тий, ингэж гарч байгаа. Үүсийг яаж одоо энэ цаас шиг нэмэн болгодог гэдэг асуудал байгаа юм аа. Тэгээ энэ талаар бид сургуульдаа хийсэн л дээ. Тэгээ зэрэг хавар 5 дугаар сард хусны одоо холтос хус модны өөрийнх нь гол байна шүү дээ. Тэр хоёрын дундуур усгүйдийн байна. Хусны шүүсгээд ярьдаг. Тийм тийм тийм. Аа тэр чинь 5 дугаар сарын ихэр одоо ханга газартаа хусны усгүйдийн байна. Гол юу саяхан хайл саяхан завсраар. Тийм. Тэгээ зэрэг яг тэр үед авдаг гинэ. За. Тэгээ тэр үедээ бол юу гэхээр зэрэг хусны үүс нь нэг бор холцсон байдаг штэ. Тий. Тэр холцсны дээр үүс нь байгаа штэ. Тий. Тэр хоёрын дундуур жоохон цаг гарсан байдаг гинэ. Аа. Тэр үед. За. Тэгээ тэрнийг бол хуулж авдаг. Хоёр янзаар хуулж авдаг гинэ. Тэгээд эхлээд эхний ээлжинд бол тэрийг бүтүү авч сав хий. Одоо үүс нь буртаг байдаг штэ. Өрөмжөө. Одоо ч манай бариад одоо өрөмжлөө хийсээр л байгаа. Байна. Бас энэ хинти а булган сэлэнг одоо уйлттай газар байна. Өсгөлийн үлт хийд юм байна. Тийм, тэр чинь юунд өөрөм зөөхий одоо ингээд хоол унд хийхт бол гаж өнөр оруулдгу, муу тогтгоо сайн хадгалдаг гэж байгаа шүү дээ. Ном бичих үсийг яаж хуулдаг вэ гэхээр зэрэг бол мөн ялгаагүй усны үсээ бол ингээд зүсэж аваад тэгээ зүсэж авахта хоёр аргатай юм байна. Бас зүсэж авахта зөвхөн үсний хэсгийн тэр бор холцсонд хөргөхгүй үсийг нь одоо зүсэж авах хэрэгтэй гинэ. А тэгвэл тэр хус үх 2-3 жилийн дараа юу нэ дахиад үс сургана гинэ. Байгалаа бас давхар хамгаалж шээ. Хамгаалж байгаа тий. Аа хэрвээ холцтой нь авчих юм бол хус үхнэ гинэ. Тэг ин нөгөө шүүс дамжихгүй юм чинь. Тий, шүүс дамжихгүй, шүүс алдчихна. Тэг гадагшаа. Хуур алдчихна. Тэгээд тэрнийг уулж авсныхаа дараа сайхан цэвэрлдэг гинэ. Тэгээд цэвэрлээд одоо холцс нөгөө яр шарах марх байдаг штэ нэг юм юуны юугын аваад тэгээд сайхан цэвэрлчгээд тэрнийг бол хоёр аргаар одоо хуулна гэж байна. Нэгдүгээрт бол усанд жигнэнэ гинэ. Бууз жигнэх шиг нэлээд удаан жигнэнэ гинэ. Тэгээ жигнэхэд тэр үүсч одоо ийм олон давхархтаа штэ. Тэр давхаргууд нь жоохон хоорондоо жоохон көндөрч. Тэр наалдсан хэсэг нь жоохон хөндөрдөг гинэ. Тэр үед нь хуулна гинэ. Хуулахдаа яг тэр үүсний яг зузааны голоор хуулна гинэ. Тийм, голоор нь хуулаад хоёр хэсэг болголоо. Дахиад нөгөөх хоёр хэсэг сулгасан нэг хэсгээ дахиад голоор нь дахиад голоор нь хуулна. Ингиж голоор нь хуулсаар байгаад хамгийн нэмгэн болгож авна гэв. Одоо хууц сүй болно. Тийм, хууц сүй болно. Үйс хууц сүй болно. Нэг нэг за. Тийм, нэг арга нэ. Нөгөө арга нь болохоор энэ булганы хөвсгөлийн хүмүүсийн арга гэж байна. Тэр нь болохоор зэрэг босмон үйсээ аваад сайхан цэвэрлээд тэгээд галын дэргэд зөөлөн халаана гинэ. Зөөлөн халаахаар бас тэр үйсний завсар жоохон юм зайнууд гардаг гинэ. Жоохон үйсч одоо хоорондоо бацилтдсан байгаа шүү дээ. Агшиж байна шүү дээ. Тий, агшицсан барилдсан байгаа. Тэгэхээр нэр зэрэг мөн төрүүчийн аргаар хуулдаг гинэ. Заавал тэр нутг нутгийн хүмүүсийн яг адилхан хэлж байгаа зүйл нь бол заавал үйсээ голоор нь хуулна. Энэ захаас нь ингэж хуулах юм бол тасраад явахгүй гинэ. Тэгээ хуулаад тэгээд нөгөө үйсээ сайхан хатаагаад хатаасны дараа одоо юу бичих гэж байгаа юм ямар хэмжээтэй ном бичих юм гээд ингээд тэр номынхаа хэмжээгээр үүсээ бол огтлно. Гэхдээ хоёр юм. Нэгдүгээрт бол сударчлал нэгэд. Одоо тэр нь бол ийм
юу штэ. Одоо урт нарын гомд байгаа ч. Үдэхгүй. Одоо ингээд яг ижил хэмжээтэй дээр нь хуудсны дугаар тавьчихсан. Ийм хэмжээгээр огтлоо. Нөгөөх нь бол юу? Дэвтэрлэн. Дэвтэрлэн. Тэр нь бол нухсаар нь өднө. За одоо яг л ном болгоно. Одоогийн ном болгоно. Тийм нухсаар нь өдчихсэн ном харуул хас гарсан. Тэгэхээр зэрэг монголчууд бол голдуу хулсан үзгэр өччихсэн. Тэгтээ бас нутгийн одоо улсын ярдгаар юм уу хуучин одоо юугаар бол залуу хусыг сүйдэр газар маш сайн хатаагаад тэгээд тэрнийг яг хулсан үзэг шиг хэрглэж болно гинэ. Харуул холгосон гадна Увсай аймгийн Бөхмөрөн сумын Тавгчийн улаангийн газраас би бас үйсэн ном олсон юм лээ. Тийм одоо нийтдээ миний олсон үйсэн ном нэг 200 гаруй нэр байгаа. Тавгчийн улаанаас авсан харуул хас авсан үйсэн номыг мөн бэхийг би Япон шинжилгүүлсэн. Энэ одоо тухайн үеийн хятад бүх мөнөө гэж. Тэр хятад бүхийн одоо тийм юу байд юм бэ? Тэнд бол цуглуулга үргэлжлэв. Тэгээд шинжилж үзээд энэ бол биш байна. Орон нутгийн бэх байх гэж харсан. Оо за за. Тэгээд орон нутгийн бэх яаж хийдгийг гэдэг одоо ингээд. Маш гоё явахгүй. Тэгсэн чинь их тенгэрийн дүлгээд нэг юм байдаг даа. Өөрхөн юм байдаг даа. Пүргдэг. Пүргдэг тий. Тэрний пүргдэг чи яг хуурайг нь авд юм байна. Оо за. Тэгээд тогооны хөө авд юм байна. Одоо тогоо хар ямаат гэдэг дэгдэгтэй. Тэгээд тэр том далгуур хөөг нь авч хаяад түүний цаана тогоонд нь алдсан нарийн ширхтэй хөөг нь авд. Нунтаг нарийн. Тэгээд тэрнийг яад юм гэхээр зэрэг бол төмөр ууранд хийгээд нүдэд гурилд юм байна холиод. За ингэсний дараа бол энэнийг бол юугаар тунсааны ус эсвэл юугаар нарсны жилийн нарсны сахлыг одоо усанд чанаад тэр усаараа найруулд юм байна. Тэр усаар найруулад ингээд юу ахаар зэрэг бол тэрнийг өтгөн лагсан юм болд юм байна. За тэрнийг тэгээд сүйдэр газар удаан хатаад ингээд. Хатаачхад тэгээд одоо нэг дараа нь тэрийг бол цэвэр усаар найруулад бэх гэдэг. Жинхэнэ бэх гаргаж явна. Жинхэнэ бэхээ гаргаж явдаг гэн. Энэнд бол нарсны жилийн хийдэг нь бол наалдамхаа болох гэж байгаа. Нарсны жилийн гэж үндсэнд нь давирхаа шүү. Давирхаа юм шүү дээ. Тий. Тэгэр зэрэг наалдамхаа нөгөө саасандаа наалдуулж яахгүй юу? Аа зөө. Тэгээ ингээд бэх хийж аваад тэгээд нөгөө хулсан үзгээрээ юм уу модон үзгээрээ тэрэн дээр одоо номоо бичиж бичдэг юм байна. Тэгэр монголчууд өөрөө өөр нь номоо хийчихдэг. Юу цаасаа хийчихдэг үсээр. Тэгээд үзгээ хийчихдэг. Дээр нь бэхээ хийчихдэг. За номоо хавцсалч чаддаг. Энэ харуухаас гарсан ном гурван янзын хавцастай байсан. Нэгний түрүү хэлсэн тэр мод ингээд араар нь ингээд нухсан дээр нь тавиад үтдсэн байна гэж хэлсэн. Хоёр дахь нь бол малын шир байна. А гурав дахь нь бол даавуу байна, ширсэн даавуу. Ийм хавц сэт юм байна. Хавцууд нь тийм ээ. Ийм хавцууд нь ийм юм. Ийм хавцастай. Тэгээ ингээд хавцлаа цайхан ингээд одоо ном бэлэн болгот юм байна. Тэгээд зөвхөн харуухаас гарсан тэр юунуудыг үйсэн номуудыг одоо хичнээн хүний гар хэсэг байна гэж би тоолж утсан бид нэр өөрөхөл хүн хүний гар ус ялгаатай гарна шүү дээ. Тий одоо бичгийн хев гэдэг шүү дээ. Хуучнаар бол тэг гэдэг. Тэг. Тэгээд гарын тэгийг ингээд тоолож утсан 40-д амдын тэг байна. Хөөх. 40-д амдын. Тэгэхээр 40 гарын 40 хүн бичсэн гэсэн үг. Тийм олон хүн тэрийг бичиж авахгүй. За за за. За тэгээ эндээс би юу гэсэн санаа одоо олсон гэхээр зэрэг бол энэ хар уух болгосч бай тэр увсын тавгчийн улааны энэ ном нуч нь бол ерөөсөө энд бол үүсэн ном хийдэг үйлдвэр байна. Үйлдвэр гэж. Мэргэжлийн бичдэг хүн байна. Бэк хийдэг хүн байна. Тий. Хусны үүс ингэж хуудсалдаг, нэмгэлдэг хүн байна. Тий. Тэгээд ингээд үцгэр зэрэг ном бүтээдэг төрөл мэргэжлийнхэн бүгд байж гэж. Байна. Тэр бол одоогийн ойлголтоор орон нутгийн хэвлэх үйлдвэр юм. Тийм учраас үүсэн ном гэдэг бол монголчуудын хэвлэлийн аргын онцгой төрөл. Зөвхөн Монголд байдаг төрөл. Хэвлэх арга. Монголчуудын өөрөө бүтээсэн одоо төрөл байна аа. Гисэн ийм одоо дүнэлтэнд төрсэн. Дүнэлтэнд төрсэн. Яагаад үүсэн дээр ном бичдэггүй гэдэг судалгаач байгаа. Яагаад үүсийг сонгов? Тэгэхээр энэ баруунхын хуучин манай чи анх үүсэн ном монгол хэлээр бичсэн үүсэн ном чи 13 дугаар зууны юм штэ. Тэр Оросын ижил мөрний хөвөнд Пушкин гэдэг тариачин хүн 1930-аад оны сүүлэр баха. Тэр тариага тарьж агаад тэм үүсэн дээр бичсэн бичих болсон. Алтан ордын үүсэн дээр бичсэн байдаг. Одоо шинжлэх ухаанд их гоё нэршлэр орсон тийм. Тэгээ алтан ордон гэдэг нь монголчуудын байгуулсан шүү дээ. Тийм тийм тийм. Тэгээд тэрнийг одоо Попе гэдэг хүн уншсан. Попе гоо уншсан. Попе гоо уншаад тэгээд хэрэлсэн. Тэрний агуулга нь юу гэхээр зэрэг бол их
хөө хоёр хоорондоо харилцаж дуулсан юм яруу найргийн хин штэ. Тийм. Дууны яруу найргийн хин. Дууны яруу найргийн тийм эх хүрийн илэрхийлэлийг одоо илэрхийлсэн юм яруу найргийн зохиол 13 дугаар зуунаас лаб мэдэгдэж байна. Үйлсэн ном монголчууд хийдэг нь бол тэр үеэс лаб мэдэгдэж байна. За тэгээд тэр үйлсэн дээр ном бичдгийг баруунхан болохоор ингэж тайлбарлацгаая. Тэр үеэс эхлээд тэр Попегон унссан юм уу олсон тэр бичгнээс эхлээд өгөхөр. Уу нүүдэлчийн юу ч цаас байхгүй. Тэгэхэр зэрэг одоо цаасгүй болохоор зэрэг цаастал зүйлтэй тэр үсийг одоо аваад хуулаад тэгээ цаасны оронд өөрөхөл тэрний хэрэгжилж байгаамаа гэж ингэж бичсэн юм аа. Гэтэл үгүй юм байна. За. Бид нар усны сонин баримт толсон. За тэр сонин баримт нь юу гэхээр зэрэг бол бичгээр байгаа баримт шүү. Бичгээр олдсон баримт. За тэнд бол ийм ном байл да саяг орш юм. Нэг ном. Хоёр дахь нь ламын тааллыг хураалснаас бум сахиулсан учрын эрх орш гэсэн хоёр ном байна. За. Бичмэл ном. За энэ хоёр бичмэл номд юу байна гэхээр зэрэг яагаад тусны үйлсэн дор ном бичдэг тухай байна. Нөгөө технологи одоо тэр хусны үйсийг яагаад шингэж сунгаж авсна? Аа за за. Тий. Яагаад сунгаж авдаг юм гэхээр зэрэг энэ тэр номд ингэж тайлбарлаж байна. Дайсан дугаа учрах цагт энэ хурд зурсан байна шүү дээ. Энэ хурдыг үйсэнд бичээд 8 өнрийг төрхөж толгоо зүвээс дайсныг ялаад ямар ч мөөсийн хорон үл болё гэж. Өөрөхөн үйсэн дээр ингэж бичгээ зэрэг бол энэ одоо энэ муусын хорыг хөргөхгүй ээ энэ дарныг юм уу хөрдэй бичгээр гээд. Жишээ нь энэ дуусах. Хөр шид чанар байна аа чи тийм үү? Тийм. За тэгээ энэ бас нэг байна. Энэ тарын энэ хөрдийг үйсэнд бичээд кейн төрхөж одоо тарианы юм нунтаг штэ. Бидор зүгэл маш хурдан болоод көл өвтхийн зовлонгүй аа гэж. Бүр ангаахын шин чанар таа байх. Көлдөө унах гэж унах гэж. За за. Көлдөө унах юм байна. Тэр чинь. За энэ дуусах. Наран гаригийн өдөр үйсэн дээр бичээд цагаан улаанаар энкрүү гүргэн хийн аг өгөөд 8 өнөртэйг ширшээд энэ одоо тийм цагаан улаан 8 өнөртэй зүйлийг ургамлуулсан даа чинь шүрчээд цагаан утсаар ороож түүн дор күж зулаар тахиад толгойдор зүвээс юу хүссэн эдийг олё гэж. За гих метр одоо энэ үйсэн дээр ном бичгээр зэрэг бол тэр номын эд шид дэлгэрч тарины хүч дэлгэрч улам их хүчтэй тэр хүний хүссэн зүйлийг биелүүлдэг гэдэг ийм одоо нэг утга байгаа юм байна. Авшиг бий болж штеп. Тэгээд энэ үйсэн дээр одоо ном бичдэг юм байна. Гайхалтай юм. Тэгэхээр үйсэн дээр биш. Тэгээд үйсэн дээр ингэж ном бичгийн одоо учир нь нэг талаас энэ мэдгэж байгаа боловч яагаад үйсийг сонгов гэдэг асуудал байгаа. Бас үүний цаана. За. Тийм. Тэгэхээр зэрэг хус болоод хусны үйс чинь бол Монголын бөөгийн одоо тахилгатай зүйл. Их эртнэс. Тахилганд ашигладаг зүйл. Ашигладаг зүйл. За. За жишээ нь бөөгийн чанар хийх гэдэг юм байдаг байхгүй юу? За. Тэр чанар хийх гэдэг нь зэрэг төвчгтэй ойрлцоо юм. Өөрөөр хэлбэл. Тий. Тэрэнд бол 99 хус модондар хийдэг юм. А тэрэнд заавал тэр хусны үйс ашигла. Хусны үйсээр юм хөөрхөн жижигхэн савнууд хийгээд тэрэнд цаан тос хийгээд тэрнээс зүүж өгнө. Аа. Хусны үйсээр. За. Тэгээд хусыг бол одоо Монголын бойноор бол Тэнгэрийн мод гэж нэрлэдэг. Өөрөөр хэлбэл тэнгэр газрыг холбосон мод. Аа, Европ зөвхөн үүнийг юу гэдэгээр ертөнцийн мод гэдэг юм болж байгаа. Мэрэ уу дээр болсон. Тий, тий. Энэ утгаар одоо хусыг хэрэглэдэг. Энэ монголчуудын ном бүтээл соёлын нэг үүсэн дээр үүс соёлын төрлийн талаар дэлгэрэнгүй сайхан ярьж үзэгчдийн мань оюун төрхийг сэргэлсэн танд баярлалаа. Таны эрдэм судлалын ажилд их их амжилт хүсье. Утгатай насаж Монголынхан өвтөх соёлын гайхалтай сайхан ололтод нэгэн мөрний хүчин явах өргөж явах үйлсэд амжилт хүсье. Танд баярлалаа. Аа баярлалаа. Ерөөл оршвээ. За ингээд өв соёл хөтөлбөрийн дараагийн болон дан гарлаанд нь үзэгчдээ.
Мэргэж цэлсэн дадаа хөлгийн их судрыг миний ард түмэн 9 эрднэр үчлэгсэн билээ. Их ярам найрагч томцгийн бадарч байгаа хэлсэн байдаг. Тэр үндэсний төв номын санд одоо их эрдэмтэн онгодын жамин гоон санаачлах оролцоо идэвхтэйгээр Монгол номын гайхамшигтай их баялагийг бүтээсний цуглуулсны нэгэн тэр 9 эрднэр үчсэн ном. За түнчлэн Алтмөнгөөр бичсэн номууд хүндтэй байрыг эзэлж ин дэлхийн ном бүтээх соёлын үнэт нандин үгэдийн орцсон байна. Тийм учраас та бүгдийг монголчуудын ном бүтээдэг гайхамшигт энэ замаар аялахыг хүсэж байна. Үндэсний төв номын санд хамтдаа зочилцгаая. Саруул ухаант мэрэгэн оюут дээдсийн ухааны цагаан сүүн ном бичиг билээ. Өнөө хийгээд өнгөрснийг холбон чадагч, сайн хийгээд саарыг мэдүүлэгч судар шаштрын баялаг аривн эх ойлго бидэнд бүй. Монголын оюун сэтгэхийн тулг гал, Монголын үндэсний номын сангийн алтан сан өмөрөх туй үндэсний төдийгүй Тв дэлхийн бичиг соёлын үнэт өв болсон ганц хувь ном судар бичиг үсгийн дурсгалыг нийт олонд таниулан сурталчлахаар зорж байна. Одоогийн байдлаар Монгол улсаас ЮНЕСКО-д бүртгэгдсэн бол 6 бит өв байгаа. Энэ болгодо зэрэг зарим нь бүс нутагтаа бүртгэгдсэн, зарим нь дэлхийн хэмжээнд бүртгэгдсэн, зарим нь бүс нутагтаач бүртгэгдээд бас дэлхийн хэмжээнд бүртгэгдэж болдог. Жишээлбэл Луу Алтан товчлол хамгийн анх эхлээд Аз Номхон талайн бүс нутгийн өвд бүртгэгчээ дараа нь дэлхийн өвд бүртгэгдсэн байгаа. Усан данцны алтан товч одоо бүтээлийн тухай одоо дурдах юм бол одоо анх хаанаас олж ирснийхэн тухай одоо эхлээд ярих нь зүйтэй болов уу гэж бодож байна. Судар өвчгийн хүрээлэнгийн анхны дарга одоо Жамингун 1926 онд Дорнод аймгийн Баянтум угшууны одоо Юмшөөбөө овгийн тайж дарь гэдэг тайжад одоо хадгалагдаж байсныг олж ирсэн гэдэг түүхтэй. За дарь гэдэг тайж маань одоо Юмшөөбөө овгийн тайж бөгөөд одоо дээд үе мэддэг одоо бичиг эрдэмд нэвтэрсэн одоо тамганд төшмөл хийж байсан хүн гэсэн одоо мэдээ байдаг. Тэгэхэд лусан данцны алтан товч нь одоо юугаар онцлогтой вэ гэхэлэр Монголын нууц товчооны одоо Монгол хөлөөр үлдсэн нэгэн их гэж үздэгээр онцлогтой. Тэгээд Монголын нууц товчооны одоо Монгол хэлээр үлдсэн их олдоагүй бөгөөд одоо хятад хан зүсгээр Монгол хэлээр бичсэн мэн улсын үеийн их олдсон бөгөөд одоо үүнийг Цэндгүн Монгол бичгэнээ орчуулж тэгээд үүнийг Эрдэмтэн зохиолч Цэндийн Дэмтэнсрнгой юу байсан. Цэндийн Дэмтэнсрнгой орчин цагийн Монгол хэлнээ буулгаснаар одоо орчин үеийн одоо уншигч судлаачдын судалгааны их гол хэрэглэгдэх юм болсон юм а. Дараагийн нэг нь ЮНЕСКО-гийн дэлхийн өвд олон улсын хэмжээнд бүртгэгдсэн өв бол 9 эрдний ганжуур байгаа. Энэ 9 эрдний ганжуур нь 210 бод 1819 онд анхлан хийгдсэн гэж үздэг. Ер нь буддизмын уламжлалтай улсуудыг хараад байхад үнд материалаар хийсэн, үнд зүйлэр хийсэн намууд бол байдаг. Жишээлбэл болохдоо нэр баг хөлөгний уламжлалтай зүүнэд Азийн улсуудад зааны ясан дээр сийлсэн ном, алтан ялцсаар бичсэн ном гэх мэтчлэнгийн үнэтэй номнууд бол байдаг. Харин гэхдээ Монголд хадгалагдаж байгаа 9 эрдний ганжуур шиг бүрэн ихээрэн байгаа ингэж олон болт номыг ингэж хийсэн тохиолдол ер нь байдаггүй юм. Энэ утгаараа энэ үнц энэ нь бол тодорхой зэрэг ЮНЕСКО бүртгэгдэх тэр тухайн өвийн үнц нэгийг бол тодорхойлж байгаа юм. Өнгөрсөн одоо ирээдүй 3 цагийн хэлхээс 901 дамнын хүн төрөлхтнийг тэтгэж буй их хүндрэгэн мэдлэг ухаан юм. Тэрхүү далайн ухааны айс савд зүй ёсоор хамаарах ганжуур данжуур нь дорн дахин төдийгүй дэлхийн дахны мэдлэг ухааны их нэвтрэхийн төлөгдөлд маргах хүмүүлээ. Учир нь хүн төрөлхтний оюун санааны үнэт чанарыг гүн тань мэдэх, хүн байгалийн шүтэлцээ, гар гэрхсийн холбоо хамаарал зэргийг нарийн судлахад буддын онд сургаалыг сурхаж үзэх шаардлага зүй ёсоор тулгарч байгаа. Тэрхүү онлын чуулбар нь
ганжуур данжуур судар юм. Үзэгч та бүхэнд ганжуур их хөлгөн сударын агуулга хийгээд өнөө бидэнд уламжлагдан ирсэн өвүүдийн тухай танилцуулъя. Ганжуур данжуур гэдэг бүддийн их цомрлог бол аль одоо бурхан багш боёо одоо манай эртний өмнөх одоо 6-аас 5 дугаар зууны үед тэр их сэтгэгчийг одоо нас барсны дараахнаас түүний ойрын шавнарын санаачлагаар энэ итгэгт гурван аймаг сав ном буюу Трипитака гэдэг нэрээр бол анх одоо цаасан дээр бууж эмхэтлэгдсэн. За тэгэд энэ Трипитака бол тухайн үедээ одоо яг бурхан багшийн тийм ээ одоо энэ итгэгийн их сэтгэгч одоо тэр хүний одоо үзэл санаа сургаалуудыг шавнар нь одоо гурван одоо хэсэгт бүлэглэж одоо буулгасан байдаг. За тийм учраас гурван аймаг сав нам буюу Трипитака гэдэг ийм ойлголт бол бүддийн соёлтой арт түмнүүдийн дунд бол одоо хэрэглэгдэж хэвшиж тогтсон байдаг. А энэ Трипитака гэдэг энэ одоо бүддийн үжил сургаалын том цомрлог бол цаашид одоо бурхны шашинтай Аз, Намхан далайн одоо бүс нутгийн орнуудад бол их түгээмэл тархсан. За тийм учраас одоо энэ Трипитака буюу гурван аймаг сав номыг уламжилж одоо хамгийн их үндэс суурьтай уламжилж авсан ийм одоо соёлтой улс үндэстнүүд бол олон байна. Тухайлбал бүгд Наримт Хятад Ард Улс байна. За бас мөн одоо Төвд байна, тийм ээ. За манай Монгол байна, Япон байна. Ийм одоо олон янзын Трипитака бол уламжлагдсан. А тэгэхдээ уламжлагдахдаа түүнийг одоо хамгийн анх ганжуур данжуур гэдэг нэрээр эмхэтгэж гаргасан нь бол Төвдүүд. А тэгээд Төвдүүд ер нь бол бүддийн онлын сургаалыг, онлын номлолуудыг хамгийн одоо эмхэцэгцтэй бас системчилж хэвлсэн гэдэг утгаараа төвд нэр томьёогоороо ганжуур данжуур гэдэг нэрээрээ олон нийтэд дэлхийн тахнд бол тархсан. А ер нь язгуур үндсийн нь бол гурван аймаг сав номоо гэж ойлгохдох хэвээр. Ганжуур гэдэг нь бол зарилгийн хурангуй. Данжуур гэдэг нь бол шаштрын хурангуй гэсэн төвд үг юм. Тэгэхээр энэ ямар учиртай зохиолвэ гэхээр Бурхан Багшийн зарилэг шаштрын хурангуй л байхгүй. Тэр зарилгийн хурангуй гэдэг нь бол 108 бот ганжуурыг хэлж байгаа. Энэ бол Бурхан Багшийн амнаас гарсан зохиол болоод түүний шавнарын одоо олон сайн шавнар байсан та гунгавын шайр юу монголчи юу гэдэл Бурхан Багшийн шавнарын сонссон ийн хэмээн сонссон цаг дор гэтэл хэлдэг ганжуур. Энэ ч нь бол Бурхан Багшийн ном номлж явахад тэр бэлгтээ олсоо сонсоод тэмдэглээд ингээ Бурхан Багшийн зарилгийг тэмдэглэж үлдээсэн. Ийм зохиолууд байгаа. Ганжуур гэдэг нь. Ганжуур нь бол 108 бот. За данжуур гэдэг нь бол эртний энэтхэгийн бандита нарын зохиосон 5 ухаан их цоколын цомрлог юм. Их 5 ухаан, баг 5 ухаан гэж ярьдаг. Ганжуур хулсан үзгийн гар бичмэл 17 дугаар зууны үед Монголын олон зуун орчуулагч эртний соёлд энтхэг төвдийн олон мянган зохиолыг өрдөмн байгаагүй нарийн бэлтгэл зохион байгуулалтад орчуулан хэвлэж байжээ. Үүнд эртний энтхэгийн гурван аймаг сав номын цомрлог Ганжуур Данжуур хоёр бол энэ үеийн орчуулгын зохиолд чухал байрыг эзлэх хөтэл. Монголчууд ганжуурын доторх зарим зохиолыг Чожи Одсрын үеэс орчуулж эхэлсэн боловч бүрнээр нэгтгэн орчуулах ажлыг Сахарын Лэгдэн хааны зарилгаар Бандит Гунга Одсэр, Дарханлам Самдан Зинг, Бэлэгт Эрдэнэгүүш Тойон Санарв зэрэг 50 гаруй эрдэмтэд 1629 онд хийж дуусгажээ. Лэгдэн хааны үед орчуулсан энэхүү ганжуур 100 шахам жил гар бичмлэр дэлгэрч байгаад 1717-оос 1720 оны хооронд модон бараар хэвлэгдсэн байна. Судар бичгийн хүрээлэнгийн анхны дарга Онгодын Жамингун Түшээд хан аймгийн Балдан засгийн хошууны нэгэн хийдээс 70 ботиг залж иржээ. Болгомл цаасан дээр 35 мөр хар бэхээр бичсэн энэхүү сударын зарим хуудас мөрийг
улаан бэхээр алгалуулан бичиж. Монгол улсын засгийн газрын 2012 оны 105 дугаар тогтоолоор түүх соёлын хосгүй үнэт өвд бүрдэгжээ. За ингэхлээр энэ ганжуур данжуур бол одоо төвддөө бол их олон бар үйлтэй дэрэг барлаг, нартан барлаг, цал барлаг, жойн барлаг их олон. Тэгээ гар бичмэлч би манай энэ номын санд бол одоо бичмэл ганжуурын сайхан төвдгийн бичмэл ганжуур би янз бүрийн ганжуур хоолвор бичвэр дармал байгаа л та зөндөл байгаа. За тэгэхээр энэ ганжуур данжуур гэдэг энэ төвдийн мэрэгдийн хийсэн энэ хоёр том зурхлах шашин номын энэ агуу их том сомрлог бүтээлийг бол монголчууд монголын мэрэгд бол за 16 дугаар зууны эсвэл 17 дугаар зууны эхэн үеэр орчуулад эмгтгэд бүрсгэн хэвлүүлж гаргасан байгаа. А зөвхөн ганжуур данжуурын зохиолыг монголчууд 16-7 дугаар зууны үеэс эхэлж орчуулсан гэвэл энэ дүрл болно. Ганжуур данжуурын доторх нэлийн олон зохиолыг гол гол зохиолууд нь бол одоо бидний судалснаар үзснээр 14-р зууны эхэн үед энэ агуу их тойжоцор банд да шарвсанг зэрэг мэрэгд бол маш олон зохиолууд орчуулсан. Одоо Турфаны цоглуулгын олдвороос олцсон одоо бид нарын хэвлүүлсэн ном содрод байна л да. Ерөөлийн хаан гэж байна, Замбул Санжид байна, Замбул Санжид молом Лайж яв 100 үйлт их том зохиол байгаа шүү дээ. Энэ нэм зохиолуудыг орчуулж байсан монголчууд. Тэгэхээр Монголын түүхэнд нэг юм үг байдгийг. Хайсан хөлөг хааны үед Чойжоцор бандитаа тэргуутан олон мэрэгдүүд судар шаштрын хамаг номыг монгол хэлэнд орчуулсан гэж. Энэ чинь ганжуурын хамаг зохиолын 14-р зууны эхэн үед орчуулсан гэсэн үг байхгүй. Тусгай цомлог болгож л эмгтгэж гаргаагүй болохоос биш бол монголчууд 700-аад жилийн өмнө бол ганжуур данжуурын гол гол зохиолтой аль хэдийн танилцсан байсан гэдгийг манай үзэгч олон том болгох хэрэгтэй. А тэгээ яах вэ? Чинхэн бүрэн бүтнээр нь цомрлог болгож хэвлүүлсэн бол Захрын Лэгдэн хааны үед ганжуурыг ганжуурын зоонон батыг орчуулсан л да. Монголын үндсийн номын санд бурхан бүхшийг зарлиг бурхан бүхшийн зарлигийг хориглосон нэлээд олон төрлийн ганжууруудын хадгалагдж байна. За энэ хадгалагдж байгаа ганжууруудаас бол хамгийн эртнийх нь бол Жалзат Темпама ганжуур гэж гар бичмэл ганжуур хадгалагдж байна. За хамгийн цаг хугацааны хувьд одоо хамгийн сүүл үеийн ганжуур их юм бол Хүрээ Варын ганжуур гэж байна. За энэс гадна тэр Алтмөнг 9 эрдэнэ 4 7 эрдэнээр бичсэн ганжууруд Бээжинг барын ганжууруд, Монгол шүхэн ганжуур гэсэн нэлээдгүй олон төрлийн ганжууруд бол хадгалагдж байна. За энэ ганжууруудаас одоо хамгийн их алдартай монголчуудын бахархал болсон ганжуур бол 9 эрдний ганжуур гэж Монгол улсын хосгүй үнэтэй. За дэлхийн дурсамж чөтөлбөрийн ЮНЕСКО-гийн дэлхийн дурсамж чөтөлбөрт дэлхийн өвд бүртгэгдсэн 9 эрдний ганжуур хамгийн чухал байр суурийг эзэлж хадгалагдж байна. За 9 эрдний ганжуур нь 4 7 эрдний ганжуурийн хамтаар ижээрэн Монгол улсын хосгүй үнэтэй гэж хадгалагдж байдаг. Юсэн эрдний ганжуур. Энэхүү бурхны шашны оройн дээд ном ганжуурыг монголчууд 1819 онд Болгомл хар цаасан дээр алт мөнгө шүр сувд Зис оюу номин тан ган зэрэг 9 эрднэр бүрнээр нуралжээ.
Хуучин их хүрээний зүүн татсан буюу Дашчоймбл татсан залагдж байгаад тус татсан хаагдах үед үндэсний номын сангийн сан хөмөрч хилжүүлжээ. Монгол улсын засгийн газрын 2002 оны 118 дугаар тогтоолоор түүх соёлын хосгүй үн төвд бүртгэсэн байна. Дөрвөн эрдний ганжуур. Энэхүү ганжуурын бичиг талбайн хэсгийг хараар гаднах талын хүрээг синхронгоор бодож дөрвөн эрднэр 8 мөрөөр өчжээ. Эхлэл төгсвөлийн хуудсын хавтас хүрээг хоргой торгоор мөрж, бичвэрийн хүрээг шүр, сувд, оюу, мөнгө тэргүүтнээр шигтгэн хээ уулзар жимсэн. Монгол улсын засгийн газрын 2002 оны 118 дугаар тогтоолоор түүх соёлын хосгүй үн төвд бүртгэжээ. За, мэрэгд гарахын оронд одоо судрын одоо модон баар нь 1924 онд судрын өчгийн хүрэлэнгийн захиалгаар Бороди агын тацанд бүтээгдсэн. Тэгээд 1924 он гэдэг нь одоо цаг хугацааны хувьд ямар цаг хугацаа вэ гэхлээр Монгол улс одоо Манжийн эрхшээлээс гараад 1911 онд Богд хаант Монгол улсыг байгуулж тусгаар тогтнолоо зарласан шүү дээ. Тэгээд 1915 оны хиактын хэлэлцээрээр одоо Монгол улсыг хаант орс болон одоо хятад улсын шахалтаар хятадын одоо юу болгоод автономит улс болгосон. Тэгээ 1921 онд одоо буцаад тусгаар тогтнолоо олж ардын хувьсгал ялсан. Тэгээ 24 онд болохоор 1924 оны 11 сарын 26-ны 6-нд одоо үндсэн хуулиа баталж эрхчлөлөө олсон. Яг энэ үед бол бүтээгдснээр одоо түүхэн одоо хуучны болон одоо шин одоо үеийн одоо түүхэн хөгжлийн үед бүтээгдснээр чухал онцлогтой. Гурван ямхын хулсыг барьж эндүү ташаа бичих минь. Гутал өмсгийг бартал явж нэр ашгийг хөөхөөс илүү дээр хэмээн Монголын сууд сэтгэгчд өгүүлжээ. Монгол үндэстний цог сүлдийг бадраагч, үзэл суртлын чиг баримжаа гаргагч эртний мэрэгдийн зохиол бүтээл нь гүн гүнзгий утга агуулга, хорвоо ертөнцийг танин мэдсэн хоосон чанарын оргил юм. Зовлон бүхнээс ангиж ирч, ухаарл бодрлын мөн чанарыг эрен хайсан түм түмэн жилийн ухаарл эгэрлийн хотл чуулган ганжуур хэмээн олон алдаршсан их баг 10 ухааны зохиол бүтээлийг эхлэнэ хөрвүүлэх гэгэн зорилгоор мэрэгд гарахын орон нэрт тол бичгийг зохиожээ. Энэхүү тол бичиг Монголын оюун санааны нэгэн том оргил болон содор бичгийн түүхнээ алтан үсгээр бичигдсэн. Саглашгүй гэрэлт мэрэгдийн гэгэн оюуны хур шим болох мэрэгд гарахын орон нэрт тол бичгийн түүхийг үзэгч танаа өгүүлсүү. Мэрэгд гарахын орныг ерөнхийдөө 15 нэгэн бүлэгтэй байдаг. Энэ 11 бүлэг дотроо тижээхүүн ухааны, ангаах ухааны аймагтаал төвд хилнээс ээлсэн өвгнүүд маш ихтэй. Харин бусад 10 ухаан үлдээдэж штэ 11 бүлэгс 10 ухааны тэр хэсэгт нь болох тогон зэрэг ерөөсөө санскрит хилтлэрээс л үгийг тэр зээлдэж авсан байгаа. Энийг юу гэж тайлбарлах вэ гэхдээ зэрэг төвдөрөө бол аль хэдийн тэр нэр тэмянуудад орчуулагдчихсан байгаа тийм үү. А гэтэл санскрит дээр байгаа үгнүүдийг авч ашиглаж яана гэдэг чих нь жинхэнэ бүдээ судлалынхаа их сурвалжийн их хэл болсон тийм санскрит хэлтэй хамт ажилласан гэдэг тийм утга агуулгыг бол илэрхийлээд байгаа. Нэгэн 1741-ээс 1742 дугаар онд Жанжа хотод Орилбидоржийн удирдлагаар олон арван Монгол мэрэгд эртний энтхгээс уламжилсан их баг 10 ухааны зохиолыг орчуулахад тохиолдох нэр томьёо үг хэллэгийг тогтолцоотой болгож найруулсан тол бичгийг төрөвжээ. Мэрэгд гарахын орон нэрт Эл Төвд Монгол тол бичгийг 1748 он тэвлэн өргөн олны сонор милмид толилуулснаар Монголын орчуулгын түүх хөгжин цэцгэлэх үндсийн үндэс бүрэлдсэн юм. Орчуулагч Гүүш нарт альва ухааны нэр томьёог нэгэн мөрөөлгөн орчуулахад гарын авлага онлын удирдамж болсон төдийгүй Монголын орчуулгын олон зууны үйлсэд нэн чухал ач тустай зүйл болсон билээ. Урд талд нь тэр Баримтын аймаг гэдэгт нь Монголын юу
орчуулган онлын 21 зарчим гэж би тоолдгийг. А энэ зарчмууд одоогийн орчуулгын онолтой онлын зарчимтай яг дүйн. Энэгээрээ гайхамшигт. Монголын орчуулга бол ерөнхийдөө нэг хев загвар бол тогтцсон байсан. Тэр хев загвар нь бол мэрэгд гарахын орноос өмнө ямар байсан бэ гэдэг зэрэг ихэнх судлаачид бол тэр эртний үед 5 Pentaglot Dictionary гэж байсан. Мөн Triglot Dictionary 3 хэлт тойл, 5 хэлт тойл мөн Pagul Ami зохиолсон Шижэр Авсал гэдэг зохиол бол бас монгол хэлдээ тэр үед орчуулагдж байсан гэдэг. Энэ хитэн зохиолуудыг бол мэрэгд гарахын орныг зохиотхоос өмнө орчуулгын хев загвар болж байсан гэж бол судлаачд үзээд байдаг. Гэхдээ тэр нь яг тогтсон зүйл биш. Харин мэрэгд гарахын орн гарснаар альбан ёсны орчуулгын стандартыг тогтоосон тийм зохиол бичгийг бий болгоод тэрэн дээрээ дүшиглэж бүтэн гүнхааны холбогдлолтой судар бичвэрийг орчуулдаг болсон. Тэрнээс хойш гарч ирсэн ямар нэгэн зохиолуудыг орчуулдагт тэр мэрэгд гарахын орн дээр орчуулагдсан орчуулгын нэр томьёо болон орчуулгын зарчмуудаас өөрөөр орчуулагдахгүй болж нэгэн хев загвар нэгэн стандартад орж Монголын орчуулга нэг мөр бол шийдэгдсэн гэж ойлгож байна. Хүн төрөлхтний боловсруулан хөгжүүлж ирсэн соёлын өв санг нягтлан судалж өөрийн улс үндэстний оюун сэтгэлгээндээ нэвтрүүлэн үзэл бодол зан суртлаа хөгжүүлэх гэсэн эртний мэрэгдийн бэлэг ухааны гүйцэлтэй. Амны бэлгээс аштын бэлэг гэдэгчлэн бэлэгдэл сүсгэллийн гүн утга агуулга Монгол хүмүүний ертөнцийг үзэх үзлийн нэгэн тод илрэл ном судрын гэгээн түүх цагийн цагт үеийн үед улам гэрэлт сайр байх болтугай. За 1911 онд одоо Монгол улс тусгаар тогтнолоо зарлаад богд хамт Монгол улс бий болж орчин үеийн хөвлөх үйлдвэр үүссэн. А тэгээ орчин үеийн хөвлөх үйлдвэр үүсснээс хойш дараа 13 жилийн дараа 1924 онд одоо энэхүү модон барыг одоо хэлгэсэн бөгөөд энэ нь бол хамгийн сүүлийн одоо иж бүрнээр байгаа түүхэн уламжлалттай модон бар юм а. Үүнээс хойш бол дахиж одоо модон бараар ном хөвлөх үйл ажиллагаа явагдаагүй. Дараагийн бүтээл бол зохиолчсон дээр их бүтээл байгаа. Үүнийг одоо судрагчгийн үрэлэнгийн жинхэнэ гишүүн Эрдэмтэн Шагжгай бүтээсэн гэж үздэг. Шагжгайн бүтээсэн энэ сахиусан дээр их хэмээх энэ бүтээл бол Монгол улсын төдийгүй Аз намхан талын бүс нутгийн их гайхалтай өв байгаа. Энэ бол яагаад энэ Монгол улсын үндсийн номын сан болоод энэ Монгол улсад их үн цэнтэй тооцогддог вэ? Ховор нандин тооцогддог вэ? Гэхдээ энэ ном бүтээврийн одоо их сонин гайхамшиг содон төлөөлөл болсон ийм өв. За энэ бол Монгол улсын засгийн газрын тогтоолоор хосгүй үнэтэй өвд багтсан. Аз намхан талын бүс нутагт 2014 онд Аз намхан талын бүс нутгийн өвөр батламжлагдсан ийм өв бай. Нэгэн онд Монголын үндэсний номын санд ховор үнэт номын музей байгуулах ажил өрнөж ганц хувь хосгүй үнэт ном судрыг Монгол орны өнцөг улам бүрээс цуглуулж байжээ. Тухайн үед бидний сайн мэдэх Монголын нэр тэрдэмтэн Сэндийн Дандин Сүрэн Абугай өөрийн цуглуулгаас хэд хэдэн чухал номыг нэмэр ханд болгосны нэг нь сахиусан дараах бүтээл юм. Эл бүтээлийг дурсгахдаа та нарт олон төрлийн сонин содон бүтээл олддож байгаа байх. Харин Шагжгайн ухааны ур бэлэг авьяас шингэсэн ил ном шин содон байж магад хэмээн өгчээ. Өнөө цагт сахиусан дараах бүтээл Монголын судар бичгийн чуулганд эрдний од болон ялалзаж байна. Тэгээ энэ бол ард талдаа Шагжгай ногоон дарах гэж бичсэн. Монгол бичгээр хар бихээр бирээр бичсэн. Цагаан дарах гэсэн бичиг байхгүй. Ийм жижигхэн маш хүн энгийн хүн харахад бол унших боломжгүй шах бод тийм маш жижигхэн иржгэр өсөхтэй. Тэгээд жаахан улаан хар бих алгалуулаад өвчилсэн тэр жижиг мөртлөөсөө тийм ном байгаа. Бас жижиг хүрээ татсан. Тэгээ энэний хэмжээ, дамжаа за дээр нь
хэдэн үсэг тэмдэгт байгаа тухай бол хэдэн жилийн өмнө би нэлийн дэлгэрэнгүй сайн судалгаа хийсэн. Намайг судлах хүртэл бүх хүн ногоон дархил гэж боддог, би ч тэгж боддог байсан. Ингээд би судлаад наривчлаад тоолоод үзээд ирэхлээр бол цагаан дархийг хамт бичиж багтаасан анх удаа мэдгдсэн юм байна. Тэгээд цагаан дарих, ногоон дарих хоёр гэдэг юм уу, хоёр дарих гэж хэлэхэд тохиромжгүй учраас би сахуусан дарих, шагзуган бүтээсэн гэсэн шиг ийм нэр өгсөн. Одоо тэр миний өгсөн нэрээс хойш энэ гайхамшигтай жижиг сонин номыг бол сахуусан дарих гэж нэрлээд одоо заншилт хийшээ явж байна гэж хэлж болно доо. Ийм байна. Цаасан суурьанд бүтээсэн одоо үндэсний хэмжээний баримттай үг гэдэг нь бол батлагддаг юм уу бай. Хийсэн зориулт нь болохоор нөгөө нэг юм зүүх сахиусны зориултаар бүтээгдсэн юм уу бай. Монгол орны эдгөө цагийн хамгийн жижиг гэж цоллогдож буй элвтэлийг яг хэдэн он төрөвснийг тодорхой хэлэх боломжгүй боловч 100 орчим жилийн настай гэж судлаачид үзжээ. Цагаан ногоон дарыхийг улаан хар бэхээр алгалуулан бичгдээ утгад хэсгээр нь ялгамжлан тодруулжээ. Төвд хэлний 62 бадаг шүлэг, 250 мөр, 5718 нүсгийн тэмдэгт, 2510 цэг шат, бүхэлдээ бол 8228 тэмдэгтийг багтаасан байна. Мөн бичгийн хэв нь төвдийн сав бичиг буюу хичээнгүй бичгийн хэвээр бичсэн нь үлэмжих авьяас, нэгтний байдал, бичиг үсгийн өргөн боловсрал, гарын урд үе шаардсныг илтгэж байна. Ногоон цагаан дарих нь бол одоо урт барын хэмжээгээр бичиж барлахад одоо 10-р хуудас орчин болдог ийм хэмжээний одоо багахгүй хэмжээний судрыг энэ жижигхэн 4.9-ийг харьцах нь 5.4-ийн хэмжээтэй жижигхэн цаасан дээр одоо төвд хэлээр төвдийн татлахан бичдэг шар үсгээр бас тогтоон бичдэг бүр сав үсгээр бичсэн нь бол маш бичснээрээ маш их гайхамшигтай бүтээл байгаа юм. Хамаг бурхтын хайр нэгүслийн төлөөлөл болох жанраа хэсэг бурхан хорвоо ертөнцийн амтны зовлонг мэлмигээр болгоон уйлахад зүүн мэлмийн нулимснаас амьрлангүй цагаан дарих, баруун мэлмийн нулимснаас ногоон дарих бурхан мэндэлсэн гэдэг. Ногоон дарих бурхан хамаг амьтдын үйлсийг тэтгэх, хүссэн бүгдийг гүйцэлдүүлэх их эрүүл тавьсан бурхан тул түүний магтаалд эрдэн хүссэн хүн эрдэнтэй болж, хүүхэд хүссэн хүн хүүхэдтэй болно хэмээн магтсан байдаг. Мөн их хүний дүрээр заларсан тул энэрл хайр их нэгүүлсэнгүй сэтгэлийн их болог өгөөд бид нүнхүү шүтэж чадвал хол ойр гэж ялгалгүй бүгдд нь хурч очин түргэн тусалдаг. Тиймээс ногоон дарих бурхныг түргэн ихч гэж нэрлдэг байна. За энэ өвийн одоо арталт бичсэн ногоон дарих гэж бичснээс нь үүдэн одоо хүмүүс зөвхөн ногоон дарихын судраа төсөөлдөг байсан бол хэл зохиолын үрэлэнгийн эрдэмтэн судлаач Хотхон Баатаргаа судалж үзээд ногоон цагаан дарих хоёулаа бүтэн ихээрэй байна гэж одоо судлан тогтоогод үүнийг одоо сахиусан дарих хэмээн нэрлсэн юм аа. Хамаг амтныг зовлонгоос аврах нэгүүлсхий сэтгэл нь эх хүний үр хүүхдээ гэсэн сэтгэлээс ч илүү харьцуулшгүй авгаа хүчтэй гэдэг юм. Хамаг урхтын их болсон цагаан дарих нь алдрыг дурсан аврал залбирал отуулсан хэнд ч болов тусалдаг. Монголчууд одоо эртний үеэс хойш өшөө чулуун дээр одоо түүхэн үйл явдлыг тэмдэглэн үлдээсэн тохиолдол олон байдаг. Үүний нэгэн том төлөөлөл болох Монгол шунхан данжуурыг одоо нийслэл хотод залж ирсэн үйл явдал зориулан босгосон одоо гэрэл төгшөн чулуун хөшөө байдаг юм аа. Энэ данжуурын гэрэл төгшөн аюугаар онцлогтой вэ гэхлээр 1924 онд Сүтрүүчгийн үхрээлэнгийн анхны дарга Жамингүн
одоо гишүүн Жонн Ван ширэн дэмтэн нар одоо Бээжинд очиж халахын Чин Ван 80-тай болсон одоо тус одоо шашныг батруулагч сүмд хадгалагдаж байгаа Ганжуурийн Данжуурийн бүрэн 226 ботыг одоо нээсэл залж авчрах одоо гэрээ байгуулсан үүнийг бол тэр хөшөөнө мөнхөлснөөр онцлогтой. Монгол шунхан данжуурыг үүр тадгалах 9 зүйл бүхийгэрэг 1924 оны 12 дугаар сарын 28-нд 85-тай байгуулж Монгол хятад хэлээр 4% үлдсэн нь Монгол улсын ном соёлын талаарх анхны гэрээ гэж үзэж болно. Муутуу цаасан дээр хар бэхээр Монгол нангаар бичгээр бичсэн нугалбар гэрээ бичиг юм. Гэрээний агуулгад Бээжин цуух халахын сайн ноён ан аймгийн Чин Ван 80-т сахар сүрэг хөшөөний шашныг батруулагч сүмд тахиж байх Монгол усгийн бүрэн данжуур ном нэгэн ижийг эдгвэ. Их хүрээний ардыг гэгэрвэл хямны судар бичгийн хүрээлэнгээс томилон ирсэн төлөөлөгч Түшээд хан аймгийн Эрдэн Жонн Жүн Ван ширнэн дандин их шав Түшээгүн Жамин нар Чин Ван 80-тай зөвлөлдөн хэлэлцэж тогтоод Монгол улсад залсан тухай үрдийн гэрээ бичиг юм. Гэрээний агуулгад хадгалан хамгаалах, хувилан олшруулах, хулгайд алдах, хуудас дутах зэрэг бүхий л эрсдэлд эргэж нөхөн сэргээх төлөх үүргийг судар бичгийн хүрээлэн хүлээсэн байна. Мөн 7-р зүйлд үрд Эрдэнэ мэт хадгалах тул энэхүү гэрээг хад чулуунд сийлэн өнгөчүүлэн химээсэн эдгвэ бидний нандан бахархал данжуурын гэрэлт хөшөө юм. Монгол шунхан данжуурыг 1925 онд залж авчирсан үйл явдал зориулан босгосон Боржин чулуун гэрэлт хөшөөг 1929 онд бүтээсэн. Судар бичгийн хүрээлэнгийн манжич Дэндэв 37 насандаа энэ хөшөөг урлаж эхлэн 27 жилийн дараа буюу 64 насандаа дуусгажээ. За гэгээн намрын тунгалагийн сайхан өдрүүдэд үзэгч та бүхэндээ өргөн барьсан манай нэвтрүүлгийн дугаар энэхэн зуур жаргаж байна үзэгчтэй. Энэ удаад бид монголчуудын ном бүтээдэг гайхамшигт соёл, монгол үндэсний ном барладаг, түгээдэг, бичдэг энэ үндсэн технологитой танилцлаа. Нүүдэлчин гөрнүүдийн дотроос соёлын ямар гайхалтай өвийг үлдээж чадж вэ гэдгийг үзэж өгүүлсэн энэ дугаараа талархан үзсэн гэдэгт итгэж байна. Нэвтрүүлгийн дараагийн дугаар хүртэл түр баярлалаа үзэгчтэй.